Кносын авчи хаяа. Нусын авчи гэж. За. За хэлхөө. Хөрөх нусыг авах. За сайн байц. За чи хэл. Би одоо дандаа л. Зя сайн байцгаана уу? Иш гарч иж усэлж болно шүү дээ. Би хүсэл тэнцээ хэлчихлээ. Тийм. Үгүй шүү дээ. За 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 за. За. За сайн байцгаана уу? Шо зэгдэл ят. За сайн байцгаана уу? За сайн байцгаана уу? За сайн байцгаана уу? За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? За. Төвшөв дээр өнөөдөр хорндоо муутсан байгаа учраас хорндоо байталтахлаар боллоо. Шо. Муутсан учраас. Тийм учраас өнөөдөр би заавал ялах хэрэгтэй. За. Тэж чи кайф мэдрэнэ. Юугаар тэнд ямар тэмцээ юм бэ гэхлээр. Тэсээс ягаад ер нь уурж муурлаад байтал хийчихэж нэг тийм ялж ич тэр тавьчихсан юм бол чи ер нь тэрийг юу гэж энэ ялцлага нэвтрүүлэг биш уучлаарай. Тэгэхээр энэ зүгээр л влог, влог, влог. Аа, миний өөрийн хүсэл болохоор DJ би одоо ер нь DJ-ний юм л жоон судлаад байгаа байхгүй сураад тий. Аа, тэгэд ер нь бол боломжийн санагдсан. Аа, тэгээ энэ дээрээ яг хөө DJ-нийхэн програм дээрээ ч тэр судлаад ингээ нэг удаа влог хийж үзье гэдэг саналыг бол тавьсан баг. Тэгсэн чинь манай өнөөдөр шууд нөгөө уралцсан байгаа дээр back хийдэг үл чамтай гэсэн баг. Тэгээ яах чаа гэхээр за ердөө амархан. Хэрвээсээ асуудлын шийдэл төрөхгүй байх юм бол шууд хоронд тэнцээ зөхөгд хадсан тэр шүү шийднэ. Тэр наач яг гоё шүү дээ тий. Тэгээд өөрийнхөө чадах хэмээг санал болгоорой. Бүсгүйч үдэ. Би хоёр нэг хэмнэлтээр хичнээн олон янзын дуу дуулж болох нүвэ гэж үзэж байгаа тий. Тэг. Ян зүрийн дуунуудыг хинэн хамгийн их дуулах вэ гэдэг юм байтлыг одоо явуулах гэж байна. Мөн үү? Хин их дуу тэгж сайн дуулж чадсан тэр нь хожино. Хожим бол яг л арай. Хин яах юм? Чи надад сууршилтгүй. Төвшөө миний хөлн дээр хүнд сандалтай бүтэн биеэр суусан. Албаар уу? Албаар биш. Гэхдээ төвшөө надад сууршилтгүй байгаагүй. Уучлаарай би уучлахгүй байсан. Маш ууртай байгаа. Яа тэгэл миний хөлийг хугатланга алдлаа. Энэ том биеэрээ. За. Яас бэ? Яас бэ? Бүгд хэдэн килограмм дээр хэдэн килограмм сандал вэ? Тэгээ миний хөл ингээд хээ гараад, тойроод, арсан хуулраад тэгээ би уйлсан. Тэгээ би уйлсан. Тэгээ би уйлсан. Тэг. Чи яг албаар суусан уу? Санаандгүй суусан уу гэдгийг хэлээч. Уга би санаандгүй суусан л та. Гэтэл санаандгүй суусан л та гэж. За. Би бол өөр өөрийг аваа явах дууны үгтэй уучлаарай. Уучлаарай. Та бол өөрөө дууны үгэ бэлдээгүй. Тийм бэлэн тээжээр явъя. Холгон зоо байгаа. Тийм тэгэхээр уучлаарай. Бүр болохгүй зохиогоо айтсан чи. Хин хин. Хин. Гэтэ тэр микийг би л ажиллахгүй байгаа гэж. Ажлаад би сая энийг нь хаачаад зөвхөн энийг ажиллуулаад чам сонсгосон. Чи өөрөө бөмбөрийн цохил сонссон уу өөрөө? Чи өөрөө бөмбөрийн цохил сонссон уу? Сонсохгүй юм аа. Хипхоп аж сонссаа. Түргээ дээрээс ингэ загнаад байх юм. Тийм ээ би сонссон хипхоп. Эрэ. За за. Чи айлч яваадах юм. Нэг хөө хит хангасаа яны өндөр сайхан нуруу нуудхой зүгээрсэн ой хөө хая би харуулсан өнхөрлөн суухан би хамгийн дон дон дара дарара дара хажууда суусан хүндэ хамаг буруугаа хи анандара дара үгэн марс дара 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 ба ингэж асах юм уу Тийм. Манда тэрэг дагнараншин.
гэрэ маннан цага хоё дада Ай явч тэр мөр чи өөрөө би ингээд над руу нүдрөө харж ил та хизээд дуусна уу гэдэг дууслаа шүү дээ. Аа гинт ингээд дуусах юм. Чи бүр ноц мүчилтэй сонсоолаа. За. Цээ вангийн хуршууны цэцэн залгийн охинсэн дохоо. Арун найвэн насна алла сэндэр нэртэсэн дэхоо. Явах цаг бол хонгоор мэл Яруханч гэсэн бидэн хоёр ямар их хөлтөн вэ? Гэр байсан шиний жарамэн За чи яхацсан шүү Харин чи дууга бодохлын аяа Үнэ яг бүр яг гоё гаргадаггүй дүрм гарахгүй ингээл ингээд хаач аяа хэцүү байгаа хгүй За ямар ч хамаагүй дуудахлын Ямар ч хамаагүй За ойлголоо А тэгэнгүүтээ дууныхаа яах юм Эхний мөрийн дуулаа падга хаях юм уу эсвэл хоёр мөр дуулаад Хоёр мөр За хоёр мөр дуулах. Тэгээ дуулахач юу гэн сандраад хэдэн мөр дуулаад ойлгохгүй шүү дээ арай. Дууны үгийн марчил яагаад арай мөгийн сандраад. Тэгвэл ялгарсан тооч. Окей, тэгвэл мэддэг дуугаад болох юм аа тэгээ. Харин тий. Тэгвэл тэгвэл би тэнд ярьстаар араа. Тан та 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 гэж яагаад очсон шүү дээ. Тэгвэл тэр тооч тийг тэгээд юм. За за за. Тим өгтэй дуу. Араа гэж хэлээд шэрхгүй тий. За. Тэгвэл шууд тэгээд ялгарсан тооч. За. За билнэ. Билнэ. Өнөөгөө миний дээгүүр өнчин ганцхан тогроо нийцлээ өнчин ганцхан тэрэл тогроо өртөгөө би чисэн зүйлхтээ За одоо яг. Гэхдээ чи ийм их дуухад хитгэн дуу толгоон дотор эргэлдээд хаймар тэнэг. Харин. Айгүй хэцүү юм байна. Урочи оросоо. Нулимс мен нурсаасэ. Болцоо хажимдаасэ. Чи битгийрээсэ. Миний ордын сэтгэл тагаа.
Michelle Zahara, Michelle Dure. Үйдэх юм байна. Тэгээ яг хоо энэ дээр яг хоо яалтыг би дөлгөөнд өглөө. Дөлгөө мундаг юм байна. Гэтэ юу юм бэ? Аа мэрэгшлийн дуу чад тэгээд амар сонсгол мансгалтай хүмүүс яг энэ төрлийн чиглэлийн хүмүүс бас нэг арай өөрөөж магадгүй те баян дуулж байгаа дууны амар олон дууны урын сонтай хүмүүс ар араас нь дуун нь орж ирээ шууд энийгээд бол тэргээд бол гэх бах те бид болохоор яг нөгөө нэг хитгэн дуу ингээл талаанд хэрэгэлтчдэг юм байна тэгэл тэр хитгэн дуунаас өөр юм орж ирэхгүй сандраад тэгээ дээр нь ингээд юу яагаад гэдэг юм бэ одоо дөлгөөнийг дууссан туу шууд ингээд миний хэлжин дээр үргэлжлүүлээд болчих гад аим хэвчээ яг цаг л хонгоор мэн гэсэн чи үргэлжлүүлээд ягаад чи яруу хон ч гэсэн ингээд орчих гэдэг шүү дээ
За ингээ өнөөдрийн бүтээрийн влог энэ түрээд өндөрлөлөө. А тэгээ хэцүү ч гэсэн та нар бас гэртээ энийг бас туршиж үзээрэй. А тэгээд болоо утсан дээр болоо маш их юм одоо бөмбрийн юм ампут байдаг. Тэдрийг татаж аваад а тэгээд хүснээрээ сонголтоо хийж одоо юм бөмбрийн ампыг сонгоод тэгээд тэрэн дээр ингээ янз бүрийн дуунуудыг туршиж дуулаарай гэж хэлмээр. Гэр бүлээрээ ингээ хүүхд сонгодог бөөнөр тоглох гоё юм байна. Тэгээ бас эмээ мэмээ нэрийг бас архийн дугийн дээр дуулуулах хэрэгтэй. За ингээ дараагийн влогоор уулзцгаая. Баяртай. Баяртай.